Энэ нутаг бол ерөөсөө л байгалийн ан амьтны оршин амьдрах хамгийн таатай орон байр болсон учраас энэ нутгийн минь нийт газар усны нэр нь дийлэнх нь бол дандаа ан амьтны нэр устай. Жишээл таст гэдэг байна. Таст гэдэгт бол дандаа тас төр тас амьдарч байж ах жишээтэй. Бүргэдтэй гэн тэр бүргэдтэй гэж газарт бол дандаа бүргэдүүд голцоо амьдарч явах шиг. Тарвтаа гэдэгт нь бол тарвтаа байж ах жишээтэй. Тэгэл энэ нутгийн минь бол газар усны нэрийн дийлэнх нь дандаа ан амьтна. Тэгэхээр энэ нутаг маань бол ерөөсөө ан амьтны алтан өлгийг л уулжсэн ийм газар нутаг. Ирвсийг бол манай нутаг бол бас алах нутгийг л бол одоо тэнд үүр тэр байрж байгаа газарт нь хүртэл очиж амгалан тайван байдлыг алдагдуулдаггүй. Ягаад гэх юм бол ирвсийг бол манайх нь бол нэрээр нь хэлэхгүй чоохондоо гин. А ирвс энэ нутагт бол ховор тэгээ байгалийн сүр сүлд нь болж байдаг учраас бол энэ амьтныг бол алах нь битгий л нэрийн цээрлдэг хүндэтгэдэг. За буг байна. Буг бол одоо урт настай ийм амьтан энэ насын хүндэтгэгч тэр эврийн сүрлэг байдлын хүндэтгэгч бол бугаална гэсэн ойлголт байхгүй. Бугийн эвэр жил болгоно одоо гууж ундаг шүү дээ. Тэр гууж унсан эврийг ацраад хоомортой одоо хүндэтгэлтэй байрлуулдаг. Манай нутгаас бол 12 салаа биш 18 салаа эвэртэй тийм том бугын эвэр хүртэл олдож байсан. За гахаа бол манад бол түгээмэл байдаг байсан, нэг хэсэг устчаад одоо дахиад гахаагаар ирсэн энэ нутагта. Нутагтаа ирээд одоо амар амгалан амьдарч байна. Одоо бараг айлын нохоо хуцаал ингээ гараа харах юу хүн ирж яах гэсэн чи оо нөгөө гахаанууд явж яах гээл. Одоо гахаа илвэгшээд айлууд одоо бичээр зарим газруудад хөрсөн сайжруулахаар хадан авахар хаш чамгаадсан газар дотор нь гахаа хурдсан. Өө амар амууд нь дээшлээд явж байна. Тэрийг бол гахаа миний газрыг идчихлээ, миний газрыг хардчихлаа гэж тэгж хэлэхгүй. Харин ч одоо энэ зэрлэг амьд нь өсч үржээд манай хажууд ингээд бэлэг бэлэгшээл дээрээ байж байгаа нь тэнд нь бэлэгшээгээд. Тэгээд битгий үргээцгээ нохоо дийшээ дайруулзаа нохоогоо орцгоо гээд ингээд явд. Монгол Алтай нуруу түшин амьдардаг Алтан уран хажууд ийм л одоо сүсэг бишрэлтэй ан амьтнаа байгаль их дэлхий хайрлан хамгааж ирсэн ийм сэтгэл зүрхтэй ийм ард түмөө.